Дэд боловсролын салбарт эрдмийн зэрэг олгох агшин түвшний болон төгсөлтийн дараах сургалтыг дагны явуулдаг судалгааны анхны их сургууль болох Монгол улсын эрдмийн их сургуулийн эрдэмтэн багш оюутан залуус хамт олноро 2017-ны амжилт бүтээлийг дүгнэж шинэ жилийн баярын цэнгүүнээ ёслол төгөлтөөр зохион байгууллаа. Монгол улсын эрдмийн их сургуулийн хувьд 2017 амжилт бүтээлэр дүүрэн жил байсан төдийгүй маш олон гавьяатнуудыг төгсөгчээ. Тухайлбал гавьяат тасгалжуулагч Батсүрэн, гавьяат багш Хантмаа, соёлын гавьяат зүтгэлтэн доктор цаг дорч тэргуутныг дурдж болох юм аа. Бид Эрдмийн ордон гэдэг эко байшинда барьж дуусгаад хичээлийнхаа шинэ жилийг эхэлсэн. Эндээ орсон. Мөн одоо Хятадын Хөх хотод тийм өөр Монголын Хөх хотод бол салбар сургуулаа байгуулсан. Манай Америкийн нэгдсэн улсын үндэсний их сургуультай хамтарсан магистрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэллээ. Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн номын сангыг шууд авч хэрэглэх онлайнаар эрхтэй боллоо. Маш олон манайхаас гавьяатнууд төрсэн. Манай сургуулийн хувьд бол өнгөрсөн жил маш их амжилт бүтээлийн дээр хучин оноо үдэж шинэ оноо угтах гэж байна. Тэгэхээр сургуулийн тухайд бол Монгол улсын боловсролын салбарт анхны судалгааны их сургууль гэдэг статусаа батлшин сургууль бий болж ясан. Ингээд сургууль үүсэн байгуулагдаад одоо нэлээдгүй том том ажлуудыг хийж гүйцэтгэж байна. Одоо гадны 5-6 томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Монгол улсын нийгэм эдийн засаг тулгамж байгаа асуудлуудаар томоохон хилэлцүүлэг улс орны амжилт хийлээ. Жишээлбэл үндсэн хууль асуудал ба шийдэл, дээд боловсрол шинжилгээний интеграц асуудал ба шийдэл гэсэн томоохон сэдвүүдээр нийгэм тулгамцсан асуудлаа эрдэмтийн дүү хоолойг хүргэж ингээд энийг бид нэр томоохон бэлэг гэж бас хэлж болохоорой. Энэ сургууль суралцж байгаа хамт олон 2018 оны 17 оноо маш их амжилттай өтлөө. Тэгээд 18 онд шин шин амжилт бас өвшөө бидний хүлээж байгаа гэж найдаж байна. Ингээд хамт олон оюутан сурагчид багш одоо эрдэмтэн доктор энэ бүх сургууль хүмүүжүүлэгч нартаа баярлалаа гэж хэлмээр байна. Бас амжилт илүү их сайн сайхан хүмүүс өсөөр олон сайхан мэрэгжлийн бэлтгэж гаргаарай гэж хүсэж байна. Монгол улсын эрдмийн сургуулийн хувьд өлөр өнгөрч байгаа 2017 амжилт бүтээлээр дүүрэн жил байсныг тус сургуулийн захирал онцлоод 2018 оныг олон улсын харилцаа хамтын ажиллагааны жил болгон зарснаа энэ үеэр тэмдэглэж өгсөн юм а.